Байж байж гурав талаад үсрээ. Нэг, хоёр, гурав. Аймар юм би. Одоо надад бол амьдрах шалтгаан байхгүй. Надад ч гэсэн байхгүй байна. Хой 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 хой. Үхээд байгаа юм. Үхээд байгаа юм. Үхээд тааш үхэж болохгүй шүү дээ. Та хоёр жижигхэн үл энэ өндөр дээрээс унаад үхнэ шүү дээ. Чи битгий гай болоо. Үгүй болохгүй. Бид нар цаахан амьдрал байгаа, цаашдаа амьдрал байгаа шүү дээ. За За хоёр. Йоо. Та хоёр чи жижигхэн хүмүүс шүү дээ. Үхнэ шүү дээ. Үхэх гээд л угаас үсрэж шүү дээ. Ингээд харахад ер нь намхан нуруу ашигтай. Сайн хоёр байна. Чиний мөрөөдөл юу вэ? Өндөр болох. Аа, миний чи мөрөөдөл дуртах. Ургаа өгвөр. Чи өндөр байсан бол гэж төсөөлж байна. Төсөөлж өндөр гогрын дүү байсан бол гэж төсөөлж. Аа. Гоё гоё те. Гоё те. Гоё. Өндөр болох гоё доо. Аа, да. Одоо чи Миний хоёр найз хаана юм бэ? Ой. Хоёроо. Хоёроо. Энэ гэж үздэг байхгүй. Хоёроо. Зүгээр гоё. Хагас хоёр гөлөг. Хүнээс бүх юм дутуу. Хоёр газрын битэг. Ингээд харахад ер нь намхан нуруу ашигтай. Найзтай. Та хоёр хэдий хүртэл ингэ газар доор юм шиг амьдрах юм бэ тийм үстэй. Аа. Чи өнөр Битгий ингэж хэл та. Та хоёр над чиг юм онгоцонд суусан шиг нисэж байгаа шиг амьдраа. Аха. Аха. Тэгвэл штэ. 5 сарын 20 21-нд заяа. Аха. Буян тухай дээр эйр шоу гэж болох гэж байгаа байхгүй. Аха. Тийм нэг сөнөөгч онгоц монгоц заяа. Хэзээ ч өмнө харж байгаа онгоц монгоц харна одоо. Тэгээ хажууд нь сураад авч болно. Тэр нэг шүхрээ бууж мууд онгоц монгоц сууж мууж болно. Тэнгүүтээ хамгийн гоё нь тэр ингээд юмнууд болоод оройн ингээд та нарын сонсдог бүх ингээд артист дууч заяа. Аха. Тэднийг ингээд пи уунгаа ингээд онгоцны талбай дээр шоудна гэж бодлоо. Аймар уу? Тэр чинь тэгээд ингээд шахацлаад ингээд хойст харагддаггүй шүү дээ. Одоо чи ингээд цаашаа харангуут ингээд юу ч харагдахгүй. Чи жоохон цааш тостой. За. Одоо ингэж тийш юм харагдаж Оо харагдаж аймар. Тэгээд цугсан бүдэл чинь том. Тэгэхээр юм хүмүүс зайтай байна гэсэн. Тэгэхээр харагдана. Окей? Аха. Чи өндөр байж үзэг бол мэдэхгүй байхгүй юу? Тэгээ явах юм уу яах юм? Явахгүй за мань бодож ич Бодож ич бол ёо. Тийм мөрөн бодод бас би Гоё онгоцонд сууж байгаа. Над чи өндрөөс харна штэ. За, За, бай. Сайхан өмөрөө. Гөлөг дандаа ингэж дээрлэдэг байхгүй. Та. Хоёул тэр шоунд нь ороод тэр онгоцон такс макс юу гэдэг бүгдийг төлөөл хоёлаа энээс өндөрт амьдарч үзье та. Тийм. Би бас онгоцон дээрээс биш шууд ингээд үсэнд болоод ингээд доош хард юм шүү. Онгоцон дээрээс доош хармаар юм шүү дээ. За. Тэгвэл хоёлаа явъя зэ. Би хэдэн гэсэн бэ? 20 21. Чи цааш. Өө яа таам бэ? Чи өөр яа таам? Яа таам бэ? Амтлуулж үзээгүй зогсолт чи амтлуулсан шүү. Оо хэн бэ чи? Чи өө яаж над руу хараа ярьдаг уу? Чи харагддаг болчоо томроорой. Чи бүр харагддаггүй би бүр дээгүүр хараад юм. Зүгээр байгаарай. Хөөе мөн газар битэг минь. Хой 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 хойж новшин нөгөө хэн бэ? Хой. Хой хэдэн оных юм? Чи хэдэн оных вэ? 1994 оны Улагчин гахаа жил төрсэн л дөө. Чи хэдэн оных вэ? 93 оных вэ нөө. Би 2004 оных вэ? Та хоёр вэ штэ. Хүсэвч хясав гэж хэзээ ч надаас өндөр болохгүй харагдаж байна хөө. Талбжгаруудаа. Яасан? Чөтгөрийн бага наадтай юм шүү.